өөрийнхөө бодож байгаа ганц нэг зүйлээс санал хуваалцъя гэж бодож байна. Миний өөрийн ажиглалт ч гэдэг юм уу эсвэл ном дэвтрээс уншаад а тийм байндаа гэж бодсон юмнаас санал бодлоо хуваалцъя гэж бодож байгаа. Тэр нь бол энэ science of learning буюу сурхын шинжлэх ухаантай холбоотой. Тэгэхээр бид нар бол сурна гэдэг бол мэдрэлийн эсийн төвшөнд ямар процесс болд юм бэ гэдэг ойлгочлаа шүү дээ. Нейронод холбогдож байна гэж. За нейроныг холбогдоход нь тус болдог, дэмждэг, тэрэнд нь арга зүй оо заавар тусцаа дэмжлэг болж идэг шинжлэх ухаан бол сурхын шинжлэх ухаан. Гадна талаас нь яаж туслах вэ, дэмжих вэ гэдэг нь тэр бол сурхын шинжлэх ухаан. Science of learning гэдэг. Энэ бол одоо маш хүчээ авж байгаа маш олон эрдэмтэд судалж байгаа юм сэдв. Тэгэхээр хүн бол сураад байдаг, ухамсартайгаар сурна, ухамсаргүй сурна, сургуульд сурна, одоо хаа ч юм ингээд төрхөөс ахгуулаад бүхтлээ сурж байдаг. А гэтэл энэ сурх нь өөрөө бас суралцахгүй шаардаад байгаа байхгүй юу? Яаж сурах вэ гэдгийг сурах хэрэгтэй юм бэлээ. Энэ их чухал болчих. Хүнд юм заахаас илүү яаж сурах вэ гэдгийг заах хэрэгтэй. А энийг судалдаг шинжлэх ухаан нь болохоор science of learning. Энэ дээр би нэг хэд хэдэн санаагаа ингээд товчхон хэлээ явчих. Тэгээ та нар өөрсдөө эргэцүүлээд бодно үз. За энэ бол эхний энэ хэд нь бол одоо fallacy буюу одоо бидний алдаа эндүрлүүд. Эндүрл. Бид нар бол жишээ нь ингэж боддог юм. Хүн юмыг ухамсартайгаар зоригтойгоор сурдаг гэж. Өөрөөр хэлбэл хүн цэцэрлэг сургуульд ороод юм сурж яана гэж боддог. Тэ мэ? Одоо Монголын хамгийн тод жишээ бол тэр шүү дээ. Эцэг эхчүүд нь хүүхдүүдээрээс анхаарал тавихгүй юм сурахгүй ингэж байж байгаа л баахан муу зуршил сурахчаал тэгэл сургуульд авчи өгчдөг. Цэцэрлэг тавьчи өгчдөг. Тэгэл нөгөө багш нартай хэрүүлээгээл. Үйн хүүхд юм сурахгүй байна. Цэцэрлэгийн багш энэ буруу зуршилтай болчлаа. Сургуульд орох энэ юм сурахгүй байна. Та нар юм сурхсангүйгээд нөгөө сургууль багшийн проблем болгоод байдаг. А гэтэл хүн чинь нөгөө юм сурна гэдэг чинь гидсэнд байхаасаа эхлээд өхөн хөлтлөө явж байгаа учраас хүн ухамсартай болон ухамсаргүйгээр байнга сурч байгаа юм. Сурж байгаагаа мэднэ үү, байна уу тэр бол өөр асуудал шүү дээ. Сурж байгаа юм зөв байна уу, буруу байна уу бас тустай асуудал. Хамгийн гол нь хүн төрхөөсөө ахгуулаад өхөн хөлтлөө юм сураад байгаа юм. Энийг бид нар одоо засаж залруулахгүй бол болохгүй байгаамаа. Өөрөөр хэлбэл хүн юм сургана, боловсрал олгоно гэдэг бол сургуулийн цэцэрлэгийн асуудал биш ээ, багшийн асуудал биш ээ. Багш сургууль цэцэрлэг бол зөвхөн тусалцаа дэмжлэг үзүүлэх нэг хэлбэр ээ. Нэг хэлбэр. Юм сурах тэр урт насан туршийн процесс дотор одоо нэг 10 хэдэн жилийн одоо 12 жил сураад их сургууль 4 жил сурлаа гэж бодоход 16 жилийн л одоо албан ёсны сургуульд өгж байгаа ийм хэсэг. А бусд үед бол хүн орчноосоо сурна. Төрлөө аав ээжээсээ сурна. Ахトゥ нараасаа сурна. Найз нөхдөөсөө сурна. Тэ мэ? А гэтэл эцэг эхчүүд бид нар болохлээр сургуульд бол цэцэрлэг дээр сургууль дээр явах хэвээр а бид нар бол ерөөсө буруу гэж ойлгоод байдаг. Тэгэл одоо хүүхдүүдийн хаажууд арх ууж уучаал энэ хүүхд арх уугаад байна. Эсвэл хүүхдүүдийн хаажууд тамхи татчаал энэ хүүхд тамхи татаад байна гэдэг ч юм уу тийм ээ. Өөрсдөө үлгэр дуурайл их чухал байгаа маа. Тэ энийг бол манай монголчууд одоо хинээс ч илүү мэддэг байсан арт юм байна. Тийм ээ? Хинээс ч илүү мэддэг. Жишээ нь монголчууд ч юм бол одоо уламжлалт ёсороо авга нөхөр хоёр бол гэр дотроо ам өрөөдгөө. Бүр тийм одоо уламжлалттай заншилтай байсан юм бэл гэр дотроо. Хүүхдүүдийн хаажууд ам өрөөдгөө. А ам өрөх шаардлага гараа санал зөрөлдөөд ингэх юм бол гарч ягаад хүүхдүүдээсээ холдож ягаад хоорондоо юм ярьдаг. Бүр ийм уламжлалтай. За хүүхдүүдийн хаажууд хүм болдгоо. Авгаан нөхрөө одоо таалдаг тийм ээ. А эцэг эх нь одоо аав ээжийн өөрөө хүүхдүүдийн өвөө эмээгийн хүндэтгдэг гих мэтэр ингэж нөгөө өөрсдийнхөө үлгэр дуурайлалаар байгаль орчноо бохирдуулдгу. Үлгэр дуурайлалаар хүүхдүүдэд хүмүүжүүлдэг хүмүүс байсан ба. А өнөөдөр харамсалтай нь энийгээ бид нар бүгд мартчаад энэ нөгөө нэг өөрсдөө үлгэр дуурайлал болж тэр орчныг бүрдүүлжээж хүүхэд юм сурхдаг гэдгийг мартчаад байгаа. За хоёр дахь нь бол энэ их чухал зүйл байгаа маа. Хүн одоо баяжт өөрийгөө хит үнэлдэг. Энэ бол одоо нөгөө сэтгэл судлалын одоо хамгийн том дүгнэлтүүдийн нэг штэ. Хүн өөрийгөө одоо дүйл гэж боддог. Монголчууд нэг үг гэдэг штэ тийм ээ. Дур эзнээ болохгүй ч гэдэг янз янзаар хэлдэг. За энэний хамгийн тод жишээ бол хүн өөрийгөө бусдыг за ялангуяа одоо нэг жоохон эрдэм номтой ухаантай гэж бодож байгаа хүмүүсийн юмыг их одоо ойлгомжтой зөв сурдаг гэж ойлгодог. А гэтэл шинжлэх ухаан бол юуг нотолчод байна вэ гэхээр хүн бол юмыг одоо тийм логик дистралтай гэхээсээ илүү
тийм маш их цаг үрж алдаа онон дээр тийм ээ рационал биш аргаар сурдсан байна гэдэг шийдэл ухаан нотолчиход байгаа. Өөрөөр хэлбэл юм сурна гэдэг алдаа онон дээрээсээ хэм ү алдаж онж биш яаж юм сурах ёстой юм бэ гэдгийг сурах ёстой юм бэл. Яаж юм сурах уу гэдгийг сурах ёстой. А тэгжээч бид нар юмыг зөв сурна. Хамгийн гол тод жишээ бол одоо метакогнишн гэж шинжлэх ухааны ялангуяа энэ боловсролын сэтгэл судлал дотор том одоо хандлага чиглэл болоод байгаа шинжлэх ухаан метакогнишн өөрөө өөрийгөө үнэлэх өөрөө өөрийгөө сурсан уугүй юу гэдгээ мэдэх өөрөө өөртөө хяналт тавих шинжлэх ухаан энд бас хүүхдүүдээ сурах ёстой юм бэл а одоо бид нар яаж яах вэ хүүхэд өөрөө өөртөө ерөөс үнэлгээ өгч чаддаг юм тийм ээ багш л үнэлгээ өгнө дүн тавина. За багш тав тавьсан бол би сурцсан байх гэж ойлгодог. А гэтэл жинхэндээ сурж үгүй юу гэдэг нь бол бас одоо өөр асуудал байгаа гэдэг. За дараагийнх нь бол энэ нэг одоо бидний одоо алдаа бол юмыг сурахад юм ингээ айгу ойлгомжтой болоод байдаг гэж ойлгодог. Тийм ээ? А юм ойлгомжтой болоод ах юм бол би сурчлаа гэж бодоод байдаг. Гэтэл яг эсэргээр та нар мэдж байгаа шүү дээ, тийм ээ? Юм сураад ойлгоод байна гэж бодоод байтал улам юм ойлгомжгүй болоод байдаг. Жишээ нь одоо гадаад хэл сурахад тэгдэг шүү дээ. Гэл баах үг цэжлээл, дүрм цэжлээл ингээл яваад байдаг. Гэл за одоо би нэг ярих болоо хөтл бүр таг болчихдаг. Гэл бөө толгой дотор хаос ойлгомжгүй байдал үүсэл. А энэ өөрөө сурах процесс юм байна. Сурах процесс. Юм ойлгомжгүй болоод бүдлээд учраа болохгүй болоод байгаа нь сурж байгаагийн хамгийн тод жишээ юм байна. Ягаад вэ? Ягаад гэвэл нөгөө нейронууд чинь холбогдож штт. Цаг хугацаа хэрэгтэй биш нейронууд чинь. Нэгдүгээр. Хоёрдугаар өмнө байсан ойлголтуудаа бид нар өөрчилж штэ. Тэм учраас энэ оо юм ойлгохгүй байгаад будлаад эхлэх юм бол юм сурж яах гэж ойлгоод яг тэр үед нь хүүхдүүдэд туслах хэрэгтэй юм байна. Тэр үед нь туслаад яг юу болж гэн, яаж гэн, ачи ингэж бодсон нь тгүүл ингэж байгаа юм байна гэд энэ их чухал байгаа. За дараагийн нэг бидний буруу ойлгоод яваад байгаа юм бол хүн сонирхож байгаа юмаа сайн сурна, сонирхохгүй юмаа сурахгүй гэж бодоод байдаг. А гэтэл шинжлэх ухаан бол үгүй юм байна. Чи сонирхсон ч байна уу? Сонирхоогүй ч байна уу? Сурах гэх юм бол яг адилхан сурдаг юм байна. Яг адилхан сурна. Энийг бол одоо янз бүрийн нөгөө химжилт мэмжилт хийгээд нотолсон. А харин сонирхож байгаа юм а хүн бид нар ягаад илүү сураад байна гэж бодоод байдгүү гэхлээр нөгөө мотивац их байдаг. Сонирхоод байгаа учраас мотивацлаад. Тэгээд илүү цаг зарцуулаад байдаг. А хүн илүү цаг зарцуулсан, илүү сонирхсан юм а илүү сурчлаа гэж боддог. Тэр сэтгэл зүйн онцлог. Одоо нэг байас багхгүй юу? Тэ мэ? Би одоо ингээл нэг сэдвийг судлаад авах юм бол би одоо энэ дээр сонирхоод авах юм бол би энэгээ сурчлаа гэж ойлгоод байдаг. А гэтэл яг тэрийг сонирхоогүй хүнтэй мэдлэг нь харьцуулахлаар ерөөсөө адилхан. А нөгөө сонирхоод байгаа хүн дээр бол илүү их юм сурчлаа гэж бодогдоод байдаг. За дараагийн нэг маш аюултай юм бол энэ хүнийг магтаад ивэл сайн сурна гэж бодоод байдаг. А муу сураад байгаа хүнийг шийтгэхэд ивэл сайн сурна гэж бодоод байдаг. Гэтэл шинжлэх ухаан бол яг эсэргээрээ нотлоод байгаа. Магтах бол явж явж одоо буруу магтах бол хүний юм сурахыг хамгийн их алдаг хамгийн их устгадаг юм байна. Ягаад вэ? За ягаад вэ гэхэлэр нөгөө юм сурна гэдэг чинь зогсохгүй процесс шүү дээ тийм ээ зогсохгүй. Нэг юм сураад тэрийгэ зөв бурууг нь ялгаж ятал дараагийнхаа юмыг сураад тэрийгэ зөв бурууг ялгаж ятал дараагийнхаа юмыг сураад бас хоёр сурсан юм хооронд нь нийлүүлэл анализ хийж сураад анализ хийгээд задлт сураад задлсныгаа буцааж синтез хийж сураад ингээл ян зүрийн юм чинь нөгөө процесс явагдаж штэ. Гэтэл чи одоо юу гэдгийг оо ямар мундаг юм бэ? Чи нэг сурцсан байж штэ. Эсвэл чамд оо тав авчлаа штэ. Тэ мэ? Оо чи ухаантай шүү гэдэг. Ингээд магтахлаар нөгөө хүүхэд юу гэж ойлгодог вэ гэхээр автоматар энэ үр дүн чухал юм байна. Би тав авах хэрэгтэй юм байна. Эсвэл би магтуулах хэрэгтэй юм байна. Тэр луга нөгөөтг чинь ингээд аажим аажмаар нөгөө хүүхд чинь бол ямиг маш сургаг тусгаж авж байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ нөгөө магтуулах гээд байдаг. Магтаалын хоноос гүгэд байдаг. За одоо жишээ нь одоо юу гэдгийг онц авал одоо магтуулчихна гэж ойлгол онц авах гээд байдаг. За яг онц авч болно. А гэтэл нөгөө хүүхд чинь сураад явж итэл онц авч чадахгүй юм гараад ирж магадгүй. Гараад ирнэ шүү дээ. Юусе ойлгохгүй юм гараад ирж магадгүй. Тэгэнгүүт энэ дээр юу болдгоо өглөө нөгөө хүүхд чинь нөгөө магтаал тасцсан шийтгэлээс айдаг учраас тэр сэдвийг шууд хайчдаг. Сонирхоо болоо хайчж байгаа. А гэтэл одоо бид нэр одоо ингээд боловсролын сэтгэл судлал юу гэж хэлээд байна вэ гэхээр
Тэр эцсийн үр дүн биш ээ. Тэр магтаал биш ээ. Тэр процесс. Тэр сурж байгаа процесс, тэр хүндрэлийг давж байгаа процесс, юмыг ойлгох гэж тэмүүлж байгаа процесс нь чухал байна. Тэгэхээр одоо жишээ нь юу гэдгийг одоо би ч гэсэн хүүхдэд тэгэл магтдаг байхгүй юу? Оо ухаантай шүү гэл. Тэг хүүхдүүдийн хажууд багш нэг хүүхдийг за энэ ухаантай шүү гэж хэлчихлээр автоматар нөгөө хүүхдүүд нь юу гэж ойлгож яах вэ гэхээр би ухаангүй би арай жоохон сул юм байна гэж ойлгож байна. Тэ мэ? Би эсвэлийн тоон цааш юу гэхээр бусд нь би тоон сайн биш юм байна гэдэг. Ингээд энэ магтаал шийтгэл хоёрын хоорондын одоо харьцаа их хэцүү байгаа маа. Тэгэд эцсийн дүндээ бид нар хүүхдүүдээ магтсаар хагаад магтаалын хойноос явдаг. Нөгөө юм хийхдээ ч гэсэн хүн таалагдах гэж хийдэг болчтой. Тэгэл хүн таалагдахгүй болчвол оо би өөртөө юу хийж чадхаа байчлаа гэж ингээд санаагаар унцдаг. А гэтэл юм сурна гэдэг чинь хүнд магтуулах биш өөрөө нөгөө нэг одоо өөртөө тавьсан зорилгоо хэрэгжүүлэхин төлөө сайжрах гал яваад байгаа шүү дээ. Энэ процесс нь алга болчиход байна. Энийг бол нөгөө fixed mind, gross mind гэж хайрцаглагдсан толгой өсөлтийг илэрхийлсэн толгой гэж энэ хоёроор ялгаж салгаад байгаа байхгүй юу? Fixed mind, gross mind гэж. За дараагийн нэг бидний одоо маш ойлгож явах хэрэгтэй бол энэ ухаантай хүмүүс илүү сурдаг, эсвэл авиастай хүмүүс илүү амархан сурдаг, тэдэн сурахад айгүй амархан байдаг гэж ойлгоод байна. Тэ мэ? Оо энэ авиастай юм чинь. Оо энэ ген нөр. Энэ чадалтай. Энэ авиастай гэдэг. А гэтэл түрүүн бид нар ярьлаа шүү дээ. Тарих толгойны бүтц одоо мэдрэл судлаараа бол хүмүүс бүгдээрээ адилхан. За авиас гэдэг юм бол бас их яригддаг. Тэгэхээр одоо миний ойлгож одоо нөгөө хүмүүс ингээл боддог шүү дээ тий одоо ингээл Моцарт амар авиастаа 6 наснаасаа ингээл симфон зохиогоол юм. Тэгтэл хөгжим судлаачид бол юу гэж хэлээд байна вэ гэхээр бишээ наад нөхрийн чинь 6 настай оо зохиож ирсэн тэр симфонуудыг ямар симфон гэж хэлэхгүй. Хөгжим биш. Зүгээр л энэ тэндээс сонссон юмнуудаа нийлүүлээл холиол явж исэн үе нь. А харин энийгээ хойлдоод нийлүүлээд сураад нилээн оо 20 хэдэн жил ноцотсны дараа наад нөхрийн чинь оо жинхэнэ оо шидэвэр зохиолууд нь тэр үед гарч байгаа юм аа. Өөрөөр тэр хүн маш их хөдөлмөр дундуур явсан байгаа байхгүй юу? Эйнштейнийг ч гэсэн одоо ингээл амар одоо гоц ухаантай ухраас бүх юм зохиочлаа гэж бодод. Гэтэл яг намтрын уншаад үзэхлээр тэр хүн маш их зовлон дундуур туулсан байгаа байхгүй юу? Маш их хөдөлмөрлсөн, маш их зовлон дундуур туулсан, хувийн амьдрал нь маш хэцүү, ах хатааж өтөөн дундуур явсан, их алдаж онсон. А гэхдээ эцсийн дүндээ хөдөлмөрийн үр дүнд бий болсон юм аа. Тэгэхээр авиас бол тодорхой хэмжээнд байна. А тэр авиаснаас гадна хөдөлмөр чухал юм аа гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй юм шиг үлээ. За дараагийн нэг бидний одоо бодоод байгаа юм бол энэ хүүхэд бол цагаан цаас гэж ойлгодог. Ингээл ихэнх хөвлөгөөс төрөл цав цагаан цаас. Тэгэл одоо ингээл ертөнцийг таньж эхэлдэг. Тэгэд сургуульд ороход нь одоо юм зааж эхэлнэ гэж боддог. Төрөн би хэлсэн тийм ээ хүүхэд бол тийм биш. Эхээсээ төрөхдөө мэдрэлийн систем нь хөгжцсөн, юм сурцсан, юмаа ингээд эргэн тойрон анзаараад ажиглаад эхэлсэн. Тэгэд энэ нэг сэтгэл зүй судлалд энэ табло раза гэж томьёол байгаа. Энэ бол цагаан цаас гэсэн. Тэгэхээр хуучин бол юу гэж боддог байсан бэ гэхээр хүүхэд бол табло раза, цагаан цаас. Энд юу л хэлнэ хүүхэд сурчна гэж боддог байсан. Гэтэл тийм биш юм аа. Тийм биш юм аа. Хүүхэд бол цагаан цаас биш юм аа. За тэгэд хүн болго ижил аргаар сурдаг. За юм сурах бол залуу насны асуудал энэ гэдэг эднэр бол үгүй. Бүх насандаа сурч болно. Бүр сурах хэрэгтэй. Даалч хүрнүү, 80 хүрнүү, 90 хүрнүү хүн заавал сурж явах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар тарих толгоёо ажилуулж явах хэрэгтэй. Ажилуулахгүй бол хүн өхөн. Бие бэлтрийн хөвдөж өхөн, тарих толгойн хөвдөж өхөн. Тэгээ нөгөө нэг бид нар ярьдаг штэ ангийнхан цуглараал нөгөө 10 жилийнхэн цуглараал 10 жилийнхээ багш нартай уулзхаар бид нар гайхаал ярьдаг штэ. Нөгөө 30 40 жилийн өмнө нөгөө багш яг л хэвээрээ байж дээ. Тэгэл гай бид нар ингээл ус буурлдсан, өгшөрдсөн, янз бүр болсон. Нөгөө багш яг хэвээр. Одоо манай 23 дугаар сургуульд манай хэшиг сүрэн гээд Монголын багш байсан баггүй юу? Анх одоо намайг 4-р ангид л одоо манад орж ирсэн. Одоо тэрнээс ч хаш хэдэн жил өнгөрч байна. 40-50 жил бараг дөхчих шít. Яг хэвээрээ. Бүр яг хэвээрээ. А тэгэхээр энэ юу хэлээд байна вэ гэхээр энэ багш нар эрдэмтэд толгоёо ажилуулдаг, байнга толгоноо ажиллаж яадаг, хүнтэй харьцаж яадаг хүмүүс хөгшөрдгөн байна. Тийм учраас бид нар одоо энэ ахмадуудыгаа ахмад гэж бодлого, тэтгэврт гарцсан гэж бодлого, эсвэл одоо эрдэн номтой болцсон, дипломоо хамгаалцсан, доктор хийцэн гэж бодлогоогоор байнга юм сурж явах хэрэгтэй. Тэр нь заавал диплом авах асуудал биш, тийм ээ. Эрдвийн зэрэг хамгаалах асуудал биш. Юм сурхал ёстой. А
А тэр нь өөрт чинь урт удаа наслахад хэрэгтэй нэгдүгээр, а хоёрдугаар сонирхолтой. Яагаад гэвэл хүн эцсийн дүндээ хүний одоо дотор байгаа хоёр юм байна гэдэг. Нэг нь бол сониуч замтай. Байгласаа, цаанаасаа сониуч. Сониуч биш бол одоо хүн төрлөختөө ингээл сансар окторгоор нисэд ахгүй шүү дээ, тийм ээ. Яах гэж сансар окторгоор сонирхол байгаа байхгүй, тэнд юу болоод байна. Сониуч биш бол хүний тархийг ингээл ухаал, нейроны холбоол ингээд ахгүй шүү дээ. Сониуч замтай. Тэгэхээр тэр сониуч замгаа байнга өдөж хадгаж явах хэрэгтэй. Бидний яриа дуусч जैन би нэг энэ орчин үеийн орчин үеч байх вдэ нэг сүүлийн 10 жилд энэ science of learning буюу суралцахуйн шинжлэх ухаанд за тэр дундаа боловсролын сэтгэл судлалд одоо хийгдэж байгаа гурван том дүгнэлт юм уу да. Тэрний тухай нэг товчгоо ярьчих. За нэгдүгээр энэ learning with understanding гэдэг шинэ томьёол гарчээ. Learning with understanding гэж. Тэр нь ойлгож сурах. Ойлгож сурах гэдэг нь одоо нэг юм ойлгох утгаараа биш, сураад сурсан юмаа ойлгох асуудал. Сурсан юмаа ойлгох асуудал. А ойлгоно гэдэг бол сурах нэг хэрэг тийм ээ. Сурчаад шалгалт өгөх юм тулд сурчаад тэрийг хариулчаад мартаад явах нэг асуудал. А сурчаад тэрийг нутагшуулаад өөрийн болгоод тэр өөрийн болгосон юмаа өөр тохиолдолд хэрэгэлж сурах асуудал. Энийг learning with understanding гэж хэлдэг байхгүй юу? За тэгээ энэ Нобелийн шагналтан Herbert Simon гэж хүн Америкийн эрдэмтэн энэ их одоо миний толгойд хэмээ одоо хүн болгоны тэр чинь одоо хууль тогтоогч үү гэмүү багш нар болгоны мэдчих хэвээр нэг чухал санаа хэлсэн байгаа. А ноён буюу мэдэх гэдэг концепт юмыг цээжлээд давтах гэдгээсээ юмыг олоод ашиглах гэдэг концепт руу шилжчихлээ гэж. Тэ мэ? Хуучин бол юм мэднэ гэдэг бол багшийн хэлснийг сонсоод давтах байлаа. Одоо би бол та бид нар бол тэгж л одоо юм сурлаа шүү дээ. А гэтэл орчин үед бол юм мэднэ гэдэг бол юмыг яаж мэдэх үү гэдгийг мэдээд тэрийг олоод олсон юм ашиглаж сурах асуудал. Олоод ашиглах. Энэ их чухал одоо тийм нөгөө парадайм шифт гэж ярьдаг шүү дээ. Нөгөө парадайм гэдэг чинь бол альва юмыг ингээд нөгөө олон өнцгөөс нь хараад цогц үзэл, цогц үзлийг өөрчлөгдж байгаа энэ том илэрхийлэл байна. За тэгэд ганц жишээ. Одоо юу гэдгийг юм мэдэх гэдгийг одоо сая нөгөө нэг цээжлээд цээжснийгаа давтах олж мэдээд олж мэдснийгаа хэрэглэх хоёрын хооронд ялгаа. Жишээ нь вены судас артерийн судас байгаа байхгүй юу? Тэгэхээр биологи хичээл орж ийн гэж бодъё. Тэгэхээр вены судас гэдэг бол одоо артери вены хоёр судасын ялгаа нь юу юм бэ гэвэл тэгэхээр одоо нэг багш нь одоо ингэж зааж ийн гэж бодъё л да. За артерийн судас бол зузаан. Зузаан. За артерийн судас бол зүрхнээс бусад организм зүрхнээс нөгөө цусыг одоо хүчил төрөгчээр хангаад зүрхнээс гарч байгаа бусад организм одоо би эргэтэн рүү явуулж байгаа цусыг тээгч нь бол артери юм аа. За тэгэхээр энэ бол уян хатан чанартай гэж. А вени судас гэдэг нь бусад эргэтнүүдээс зүрх рүү нөгөө нэг цусыг зөөж байгаа судас аа. Энэ бол нэмхэн судас нэмхэн хантай ийм судас юм аа гэд ингээд хэлчихэ гэж бодъё. Тэм үү? За тэгэд шалгалт нь бол шалгалтын дээр одоо яг юу гэж асуух вэ? Яг саяхайгаа асууна. За артери юу юм? Вен юу юм? Ялгаа нь юу юм? Альнийхэн суц цуцаан, альнийхэн суц нэмхэн ингээд ингээд асуугаа дуусгая гэж бодъё, тийм үү? Энэ бол одоо бид нэр яриад байгаа нь хуучин парадайм буюу хуучин арга. Цээжлээ, цээжсэнээ хариуллаа. А гэтэл одоо шинэ шинжлэх ухаан, шинэ цаг үе биднээс юу нэхэд байна вэ гэхээр энийг хэлхийн ялдамд, энийг хэлхийн ялдамд яагаад энэ хоёр ийм ялгаатай байгаа юм бэ гэдгийг тайлбарлах хэрэгтэй болчихдог. Тайлбарлаж хэлээд тэр тайлбарлыг нөгөөх нь ойлгож шингээж аваад тэр мэдлэгээ дараагийн юмд ашиглах болцоо олох хэрэгтэй болчихдог. Тэгэхээр артерийн судас яагаад ийм зузаан байдгүй гэхээр нөгөө зүрх чинь цусыг ингээд нэг тогтмол жигд шахахгүй байгаа шүү дээ. Насос зүрх чинь насос шахахтаа нэг хэмнэлээр шахахгүй. Чи нөгөө нэг бүк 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 гэдэг нөгөө яг зүрхний цохилтын хэмжээгээр ээлжиж ингээд бөм бөнөөр шахаж байгаа шүү дээ, тийм ээ. А энэ шахалтанд нөгөө тэр артерийн судасд ирж байгаа артерийн судасны ханд ирж байгаа даралт нь өөрчлөгдөд байгаа байхгүй. Эсвэл нэг хүчтэй даралт орж ирэл тэгэл
даралтгүй болчдөг. Тэгэл хүчтэй даралт орж ирэл даралтгүй болчдөг. Тийм учраас артерийн судас заавал зузаан байх хэрэгтэй болчдөг. За ягаад уян хатан байгаа юм бэ? Ягаад ингээд агшаад байгаа юм бэ гэхэлэр нөгөө зүрхнээс чинь сус чинь доошоо ч явна, дээшээ ч явна, толгоор явна. А толгоор явхтаа нөгөө төг чинь дээшээ ингээд хөөрөөд явж байгаа сус чинь доошоо гоожчих нь шүү дээ. Тийм учраас доошоо гоожлохгүй тулд нөгөө төг чинь клапан болж үйлчилж байгаа. Клапан болж үйлчилж байгаа учраас дээшээ цусаа шахлаа, агшлаа, клапан бол хаагдлаа, дахиад шахлаа, сулрлаа, хаагдлаа. Ингээд нөгөө цусыг тархи руу явж байгаа цусыг доош нь явуулахгүй байгаа хгүй. За ийм хоёр ялгаатай учраас энэ хоёр ийм одоо ялгаа байна гэдгийг тайлбарлаад тэрийг нөгөө оюутан ойлгоод ойлгосныхаа үндсэн дээр жишээ нь одоо юу гэдэг нь одоо хиймэл артерийн судас хийлээ гэж утгад тэр хүн бол тэрийг ийм байдаг учраас энийг яаж хийх вэ? Эн чинь ийм функц гүйцэтгэдэг учраас ийм ялгаатай. Тэм учраас энийг ингэж хийвэл болох юм байна гэж янз бүрийн арга бодох зам зав нь олгож өгч байгаа байхгүй юу? Энийг бол нөгөө нэг одоо шин үеийн мэдлэг гэж хэлээд байгаа нь энэ. Өөрөөр хэлбэл мэдхээс гадна цэжлэхээс гадна давтгаас гадна ашиглаж сурах асуудал. Ашиглаж сурах асуудал. Энэ нөгөө learning with understanding буюу юмыг углуургаар нь ойлгож өөрийн болох гэдэг дотор бид нар нэг юм ойлгомоор юм билээ. Бид нар хүүхдүүдээ дэндүү их олон сэдвээр, дэндүү их олон хичээлээр, дэндүү их олон мэдээлэлээр балбаад байгаа юм билээ. Тэ мэ? Монголд өнөөдөр би өнөөдөр наашаа гарахаас өмнө боловсролын яамнаас лавлага авахгүй юу? Тэгсэн чинь 1-12 дугаар ангийн хүүхдэд нийт 155 хичээл орж байна. 155 хичээл. Тэгэхээр энэ 155 хичээл дотор давхарч байгаа хичээлүүд байгаа л да. Гэхдээ л асар том тав байхгүй юу? Тэгэхээр энэ 155 хичээлийг ийм углуургаар нь ойлгож мэдээлэл өгөх биднэрт ямар ч болцоо байхгүй. Багш нар тэгж өгөөч гэсэн цаг хугацааны хувьд ч болцоо байхгүй. Тэгэхээр хөтөлбөрөө бол одоо бид нар цомгтгомоор юм бэлээ. Хөтөлбөрөө цомгтгомоор юм бэлээ. Цөөхөн хичээл болгож, цөөхөн хичээл дотор цөөхөн гол гол зарчмын одоо концепцуудаа, зарчмуудаа тэр нөгөө нэг тухайн сэдв, тухайн хичээл дотор одоо хамгийн гол одоо ноён нуруу болж явж байгаа гол гол юмнуудыг ойлгуулж, углуургаар нь мэдүүлж ашиглаж сурах зарчим. 2 жилийн өмнө Швед явахгүй юу? Их хурлын ажиллаар бид нар Швед яваад тэгэд би нөгөө оцсон газар болгоно л одоо гуйж байгаа л нөгөө боловсролын ямаар нь ордог байхгүй юу? Тэгээ тэр удаа бол би нөгөө боловсролын Шведийн боловсролын яамны нөгөө хүүхдийн хоолны газрынхантай уулзъя гэж хүсэл тавиад хүүхдийн хоолныхантай уулзсан. Тэгсэн чинь сонноос боловсролын яамны Шведийн боловсролын яамны хамгийн том хамгийн олон хүнтэй газар нь хүүхдийн хоолны газар. School lunch department нь хамгийн олон хүнтэй. Сонин байгааз. Тэгээ нөгөөдөл чи ингээ уулзаад юм хүм ярьж эснэ ингэж байгаа. За та манай одоо энэ боловсролын салбарын тарих болсон хоёр хүнтэй уулзаа гэд. Тэгээд хамт хоол идсэн чинь хоёр залуу ороод ирлээ. Нэг эмэгтэй, нэг залуу хоёр. Тэгсэн хоёр юу хийж байгаа, юу хийдэг хоёр хүн гэсэн чинь бид нар 2030 оноос Шведийн ерөнхий боловсролын сургуулиудад хэрэглэх хөтөлбөрийг боловсруулж байгаа хүмүүс гэж байгаа. Тэрийг зангиж байгаа хүмүүс гэдэг. Хөтөлбөрийг боловсруулах, зангиж байгаа хүмүүс гэдэг. Тэгээд та нар одоо ямар дүгнэлтэнд хүрч ийнө гэдэг ихлээр бид нар юу гэж нэгэж бид нар 2030 он гэхэд шинэ хөтөлбөртөө хүүхдүүдэд 1-12 дугаар ангид 6 хичээл заана гэж байгаа. 6 хичээл. Бодоод үзтээ. 6 хичээл. Бид нар 155 хичээлийг зааж яхад тэд нар 6 хичээл заана гэж байгаа байхгүй юу? Ямар 6 хичээл юм гэхээр тэгэд яагаад та нар 6 хичээл хаанаас олчих вэ гэхээр нөгөөдөл бид нар 2030 онд 1-р ангид ороод 2042 онд сургууль төгсөж байгаа шүвэд хүүхэд ямар хүн байх ёстой вэ гэдэг ингээд зураглал гаргасан гэж байгаа. Зураглал гаргасан. Тэгээд тэр зураглалыг харж хагаад ийм хүн байж ээж бид нар одоо шүвэд хүн болж байна. ертөнцийг одоо танин мэдэх чадвартай, аз жаргалтай, эрүүл сарвал хүн байх юма гэдгээ тооцоод бид нар энэ шаардлагыг хүрэхин тулд юу юу хэрэгтэй вэ гэдэг юма задлаад бид нар 6 хичээл болгочлаа. За тэр нь ямар 6 хичээл өгсөн чинь нэгдүгээрт шинжлэх ухаан science нөгөө хийм, физик, биологи бүгдийг нийлүүлээд science. А тэгээд science өгтөө дотор нь задлахгүй. Задлахгүй. Жишээ нь одоо нэг үзэгдлийг гэтэл одоо биологи талаас нь юм уу хим талаас нь задлж ярихгүй нийлүүлээд биохим болгоод тайлбарлачихна. А тайлбарлахдаа цөөхөн хичээлүүд цөөхөн сэдвийг гүнзгий орно гэж байгаа. Цөөхөн сэдвийг гүнзгий орно. А бид нар бол яг эсэргээр шүү дээ. Олон сэдвийг
гүйхэн заагаад байгаа байхгүй юу? А тэд нар бол цөөхөн сэдвийг гүнзгий заана. Яагаад вэ? Яагаад гэвэл сайн нөгөө learning of understanding гэдгийг тэд ойлгочиход байгаа байхгүй юу? Энийг гүнзгий зааж ээж доторх задрагыг нь, ухтхууны нь, концепц нь зааж ээж тэрийг ойлгосон нөхцөл нөгөөтгч нь өөр сэдвээр тэрийг ашиглах болцоо гараад байгаа байхгүй юу? А тэгэхгүй бол зүгээр мэдээлэл өгөөд байдаг, мэдээлэл өгөөд байдаг. Өнөөдөр захын хүүхд гар утсаа гаргаж ирлээ, гуглдлаа. Одоо багтай хийм физикийн ямыг гуглдээл ойлгочих шít. Мэдээлэл нь байж байгаа байхгүй. Тэгэхээр багшийн хөдөлмөр боловсролын систем шаардлага хоёр ингээд шал өөр болчиход байна гэдгийг би дээр хэлэх гэсэн. За дараагийн нэг чухал санаа бол энэ сүүлийн үед энэ конструктивист онл гэж их газар авж байгаа юм байна. Constructivist theory of learning гэж. Constructivist theory of learning. Энэ нөгөө construct гэдэг англи үгнээс гаралтай. Construct гэдэг чинь барих, угсрах, дээр нь эвлүүлэх гэсэн үг шүү дээ, тийм ээ. Энэ ямар утгатай юм бэ гэхэлэр хүүхэд нөгөө цагаан цаас биш гэдэг онол дээр суурилж байгаа. Хүүхэд сургуульд орохдоо бурууч бай, зөвч бай, гүйтдэж бай, гинч бай, хонгорч бай ертөнцийг өөртөө эргэн тойрон байгаа ертөнцийг ойлгох цогц үзэлтэй болсон байт юм байна. Цогц үзэлтэй. А тэгэд тэр мэдлэг дээр нь суурилж, тэр мэдлэгийн бурууг нь засаж, зөвийг бэхжүүлж, тэрэн дээр нь суурил, тэрэнд нь тааруулж шинэ мэдлэг өгөхгүй бол, шинэ мэдээлэл өгөхгүй бол хүүхэд юм сурдгүй байх гэдгийг шинжлэх ухаан нотолчиход байгаа. За энэний тэгэд хамгийн одоо сонирхолтой хэм одоо хамгийн том эрдэмтдийнх юм бол энэ Пол Коб гэдэг Америкийн эрдэмтэн энэ 30-40-д онд ажиллаж байсан энэ сэтгэл судлалын одоо том нэртэй зүтгэлтэн эрдэмтэн Жан Пиаже гэдэг Франц хүн. Тэгээд түрүүний миний яриад байсан нөгөө Оросын Лев Выгодский гэдэг энэ эрдэмтэн. Эднэр бол энэ онлыг гаргаж байгаа. Санаа нь бол хүн болгонд хичнээн багч бай, хичнээн настаач бай, өөрт нь тодорхой хэмжээний мэдлэг одоо хуримтлагдсан байдаг аа. Тэр мэдлэг дээр суурилж, тэрэн дээр construction хийж, дээрээс нь давхарлаж юм уу, бурууг нь засаж залруулж ийж мэдлэг өгөхгүй бол болохгүй. Тэгэхгүй бол хүн юм сурахгүй, эсвэл буруу сурна гэдэг. Аа тэгээд сурна гэдэг бол өмнөх юмн дээрээ нэмж давхарлаж ийж, тэр дундаасаа шинэ мэдлэг гаргаж арч авдаг ийм юу юм аа, процесс юм аа гэдгийг тайлбарласан байна. Тэний одоо хамгийн одоо сонин гэх юм уу, одоо нэг үлгэр жишээ одоо үлгэр л дээ. Энэ нөгөө fish is fish, загс бол загс гэдэг үлгэр байгаа. Тэгээ энэ бол нөгөө философт эпистемологт нөгөө мэдлэгийн шинжлэх ухаанд, философийн шинжлэх ухаанд одоо байнга үздэг тоо жишээ болсон үлгэр байгаа байхгүй. Энэ бол 1970 онд Лео Леони гэж хүний бичсэн үлгэр. Тэгвэл энийг философийн хичээлүүд дээр маш их судалдаг. За энэ яасан үлгэр вэ гэхээр би та нарт товчхон яриад өгч чинь. Нэг цөөрмөн загс амьдарч исэн байна. Тэгэл нөгөө загс ингээл харахлаар ингээл голын эргээр хүмүүс яваал, тэнд өхөр яваал, шувуу нисэл. Тэг өөрөө нөгөөт чинь гараад тэрийг мэдчих чадахгүй юм чинь. Нэг мэлхийгээс гойсон байна. Мэлхий найзаа чи ер нь энэ ингээд усанд ч яваал, газарт ч яваал гэдэг юм чинь энэ газар дээр энэ шувуу гэж юу вэ? Хүн гэж юу вэ? Өхөр гэж юу вэ? Надаа нэг очиад мэдээ сайн яриад өгөөч гэдэг. Тэгээ нөгөөтх нь явж явж байгаад ирээд ярьж өгсөн байна. За тэгээд яг ярих л өгөхлөө. За шуу гэхлээр одоо ингээл далвчтай аа ингээл нисээд байдаг. Үхэр гэхлээр ингээл эвэртэй мөөрөл. Хүн гэхлээр одоо ингээл хоёр хөл хөл дээр яваад байдаг. Ийм амтан байдгаа гэд хэлсэн байна. Тэгэхээр нөгөө загс тэр шувуу хүн үхрийг юуг төсөөлж яах вэ гэхлээр яг өөрийнхөө хэлбэрт оруулаад загс болгоод тийм ээ. Гэхдээ ганцхан далвч нэмчихэж байгаа. Үхэр гэнгүүт яг өөртөө адилхан загс хийгээд ганцхан ивэр нэмчихэж байгаа. А хүн гэхлээр яг өөртөө адилхан юу хийгээд дүрслээд хоёр хөлтэй л болгочихж байгаа. Тэгээ энэний цаад нөгөө нэг санаа хүн өөртөө байгаа мэдлэг дээрээ дандаа үндэслэж юм сурдгийн байна гэдэг санаа. Энийг бол бид нар анзаарахгүй болох. Боловсролын сэтгэл зүйн ном энтер дээр одоо хамгийн их жишээ болгодог нь энэ байгаа байхгүй юу? Нөгөө хүүхэд дэлхийг хавтгай гэж боддог. Хавтгай ширээл гэж боддог. Ягаад гэвэл дэлхий бөөрөнхий байх юм бол унчин штэ гэж боддог, тийм ээ? Чи ингээд тэгшин газар л явж ижил нөгөөт чи ундгу. А жоохон дали бөөрөнхий юм дээр гарчих юм бол унчдаг. Тэгэхээр дэлхийг хавтгай гэж ойлгож.
За тэгэхээр багш нь зааж ийн гэж. Биш ээ, дэлхий хавтгай биш ээ. Дэлхий чинь бөөрнхий гэдэг. Тэгэнгүүт өмнө өөртөө байсан мэдлэг дээрээ суурлаад хүүхэд юу гэж ойлгодгүй л дэлхийг юм гамбер хэлбэртэй ойлгочтой. Аа юм дугаргийн юм байна. Тэгтэл хавтгай юм байна гэдэг. Тэгэхээр багш нь биш ээ, дэлхий одоо юм бөмбөг шиг багхгүй да гэхлээр хүүхэд яаж ойлгодгоо гэхлээр бөмбөгөн дээр нөгөө гамбераа тавьчихдаг. Тэ мэ? Бөмбөгөн дээр гамбераа тавиад дэлхий юм байна гэж ойлгочтой. Тэгэхээр энэ одоо та биднээс багш нараас эцэг эхээс энэ боловсролын шинжлэх ухаанаас юу нэхэд байна вэ гэхлээр хүүхэд өөрөө юу бодож юу санаж ирсэн юм бэ? Тэрийг бид нар их анзаарч мэдчих хэвээр байх шүү. Тэрэн дээр нь үнслэж юмаа зааж явах хэвээр байх шүү гэдэг энэ одоо нөгөө багшлах шинжлэх ухаанд гаргаж байгаа их том одоо юу хандлагын өөрчлөлт. Энэ хэцүү л дээ. Хүүхэд болгон юу бодоод байгааг бид нар мэдхий аргагүй. А гэхдээ тухайн насны хүүхдүүд ямар шүү ойлголттой байдгүй гэдгийг бид нар цаавал мэдэх хэрэгтэй болчихдог. Тэгжээж химээ заадаг, тэгжээж физикээ заадаг болмоор байгаа. Одоо энэ бүх ингээд өнөөдрийн ярьсан бүх зүйлдер ингээд базаад хэлэхэд хүн өөрөө юм сурдаг юм байна. Хүн өөрөө юм сурдаг юм байна. Одоо бодход бол тийм л байгаа юм тийм ээ. Хүн өөрөө л юм сурна гэж. А гэтэл бид нар бол яг эсэргээр багш нөгөөдөг чинь юм заахад байна гэж боддог. Заачвал сурчлаа гэж ойлгоод байдаг. Гэтэл тийм биш. Нөгөө тархинд холбос хийхин тулд хүн өөрөө ажиллана. А хүн хизээ илүү юм сурдаг гэхлээр өөрөө сурах юмдаа сонирхолтойгоос гадна өөрөө сурах юмдаа одоо сонголттой. Сонголттой. А би энийг сурснаас энийг сурыг гэд. Эсвэл ийм одоо хуваараар сурыг гэд. Ингээд санаачлагтай оролцоод эхлэх юм бол хүн юм илүү юм сурдаг юм байна. Энийг нөгөө active learner гэж концепц гаргаж байна. Active learner пассив биш. Итгэвтэй санаачлагтай байж сурдаг юм байна гэдэг. За энэтэй холбоотой юм бол түрүү миний хэлсэн нөгөө metacognition өөрөө өөртөө үнэлгээ өгөх асуудал. Өөрөө өөртөө үнэлгээ. Би сурчуу. Дотоо сурчуу. Хаана дотоо сурчуу? Яагаад дотоо сурчуу? За би сая ингээд нөгөө англи хэлний шалгалтаа онц өгчлөө. Тэгсэн мөртлөө хиймээ 3 өгчлөө. Яагаад би англи хэл дээр онц авч юу? Яаж сурсан чинь англи хэлээ илүү сураад яад сурсан чинь хиймээ дутуу сурч өгд. Энэ юмнуудыг бид нар хүүхдүүдэд зааж өгсөд болчтой. Зааж өгсөд болчтой. Өөрөөр хэлбэл бид нар өнөөдөр хорвоо дэлхийд дээр байгаа бүх мэдлэгийг, бүх мэдээллийг хүүхдүүдэд өгч чадахгүй. Чадахгүй. Тийм болцоо байхгүй. Яг л шинжлэх ухаанд дэндүү хөгжсөн. Дэндүү их мэдээлэлтэй болсон. А тэгэхээр эцсийн миний хэлэх гээд байгаа санаа бол юм яад сурдаг юм бэ гэдгийг хүүхдүүдэд заах нь маш чухал болчиход байна. Мэдээж бид нар хүүхдүүдтэй одоо юу гэдэг нь 2 дээр 2-ыг нэм 4 3-ыг 3-т үржүүл 9 тийм ээ наад захын мэдчих хэвээр нэг заавал заана. А энэний хажуугаар ялангуяа ухамсарн төлөвшөөд ахлах ангид ороод ирэхлээр бид нар энд сурах арга зүг зааж өгөх хэвээр байна. За тэрний одоо хамгийн тод жишээ би энэ еврей үүдийг би их жишээ авах дуртай байхгүй юу. Миний одоо хамгийн их сонирхдаг юм бол энэ еврей үү. Дэлхийд одоо өнөөдөр Израиль гэдэг улс байна 12 сая хүнтэй. Тэ мэ 12 сая хүнтэй. Эргэн тойрон еврей үүдийг бүслээд 500-600 сая арабууд байна. Бүгднтэй нь байлдж байна. Бүгднтэй нь байлдж байна. Бүгдээрээ тэд нэрийг блокад хийж байна. Тэгэхдээ еврей үүд зөв зүгээр амьдрал. Дэлхийн бүх ноблийн шагналууд еврей гэдэг нь одоо ганцхан израилуудыг хэлж байгаа юм биш үү? Америкт байгаа еврей, энэ тэнд байгаа бүх еврейүүдийг хэлж байгаа. Нэг үндэстэн шашных нь югаар ялгаад, этносоор нь ялгаад ярьж байгаа. Эдгээр ингээд цэцгэлээд байдаг. Тэгээ нууц нь юунд байна гэв. Тэгэхээр одоо бид нар ингээд өмнө боддог байхгүй. Би бол боддог. А еврейд бол амар ухаантай байхаа гэж. Тэ мэ? Амар ухаантай байхаа. Тэгээ ингээд үзэхлээр шинжлэх ухаан нотолчод байна шүү дээ. Монгол хүн еврейгээс тэнэг байна гэж байхгүй. Еврей хүн монгол хүнээс тэнэг байна гэж байхгүй. Байглаасаа бид нар нэг л өгдөхөнтэй. А соёлын ялгаа. Соёлын ялгаа. Нийгэм соёлын ялгаа. За нийгэм соёлын ялгаан дотор хоёр чухал юм байна. Нэгдүгээрт энэ хебру хэлэнд тэр хуцпа гэж үг байгаа. Хуцпа. Тэр нь бол одоо юу гэсэн үг вэ гэхээр нөгөө нэг Японы нөгөө гамбарутай ойролцоо утгатай. Тэр нь зоригтой байна. Өөрийнхөөроо байна. Хэлийг юм а хэлнэ гэдэг тэр санаа. Тэгэд хоёр дахь нууц нь энэ сургалтын сургалтанд нь байгаа. Гэхдээ алтан ёсны сургалтын системд нь биш, алтан бус сургалтын системд нь байгаа. Алтан бус сургалтын систем. За, дэлхийн аль зүнчгч байгаа, Францч байна уу, Оросч байна уу, Америкч байна уу, Израильч байна уу?
еврейүүдийг нэгтгэж байгаа нэг юм бол шашин. А шашнаас сурдаг нэг аргатай. Тэр нь бол талмуудаас сурдаг. Талмууд нь бол одоо нөгөө шашны одоо ном буюу шашны дүрм нь. Тэгэд нөгөөтгч нь ингээд ёс зүй, хууль, эрүүл ах уу, хооллох ёс, хүний харьцаа эднэрийг бүгдийн шашнараа заагаа сургачиж байгаа. Тэгэ тэрийг энэ талмууд гэдэг одоо номоороо дамжуулаад. За талмуудыгаа яаж сурдгуу гэхлээр, яаж сурдгуу гэхлээр маргалдаж сурдаг. Маргаж. Одоо шинэ юу гэдэг ингээл за талмуудын төдгөр мөрөнд тгээ өчтсөн байна. За энийг цээжил. Яа шалгалтаа болох тий чи цээжсэн үү? Оо чи цээжилсэн байна. Онц цээжлэг болмо? Тийм биш. Нөгөө хөч нь юмаа уншичаад хоорондоо маргалддаг. Оо би энийг дэмжиж үгүй буруу зөв гэнгээ ингээм. Багштайгаа маргалддаг. Шалгалтаа маргалдаж өгдөг. Тэгэхээр энэ бол нөгөө еврейүүдийн сурах аргыг одоо сургаад байгаа байхгүй юу? Маргалдаж сурна гэдэг чинь бодож сурна гэсэн үг. Бодож сурна гэдэг чинь өөрийгөө үнэлж сурна, бусдыг үнэлж сурна, сурсан сураагүйгээ мэднэ. А хамгийн гол нь өөрөө энэ тэндээс мэдлэг хайж олох болцоог нүдэл. Энэ бол одоо шинэ еврейүүдийн онцлог байгаа байхгүй юу? Тэгэхээр биднэрт ийм юм хэрэгтэй байна аа. А бид нар бол яг эсэргээр одоо багш нарыг муулж байгаа юм биш үү? Би өөрийгөө ч гэсэн бас хэлж байгаа юм. Бид нар яг эсэргээр. Хүүхэд ингээл хүнтэй маргалдах юм уу? Багштайгаа за багштайгаа маргалдвал баларна. Тэгээ сургуулиас өгөх байх л да. Чи одоо багштайгаа маргалддаг хин бэ чи эцэгхийн дуудаад сургуулиас нь хөөчнө. За зүгээр том хүний өдөр юм хэллээгээ хүүхдээ чинь одоо юм хэлүүлэхгүй шүү дээ. Чи одоо том хүний өдөр юм хэллээ. Сорцор хийгээд. Эсвэл том хүний ярианд орлоо гар гэдэг хөө гарах шүү дээ. Тэгэхээр нөгөө хүүхч нь бол би бол том хүн болоогүй юм байна гэх. А нэг том хүн болоогүй юм байна гэж бодчихвол хэзээч том хүн болдгүй. Ингээл нөгөө маргалддаг өөрийнхөө санаа бодлыг илэрхийлж чадахгүй ингээ байгаад байдаг. Тэгэхээр энэ маргалдна гэдэг нь хэрэлдээд гэсэн үг биш шүү дээ. Хэрэлдээд гэсэн үг биш. Би энийг ингэж ойлгож байна. Танихтай ингэж зурж байна. Танихтай ингэж нийлж байна гэж яриа өрнүүлэх, ярилцах энэ аргад бид нар сургамаар байгаа юм аа. Өнөөдөр та нарт хэлгэсэн одоо гол санаа бол нэгдүгээрт сурч боловсроод хязгаар алгаа. Хязгаар алга. Оюун тархины хувьд хүмүүсийн хооронд ялгаа алгаа. Хүүсний хооронд ялгаа алгаа, насны хооронд ялгаа алгаа. Бид нар бүгдээр юм сурч чадна. За сурах уугүй гэдэг орчноосоо шалтгаална, багшаасаа шалтгаална, эцэг эхээсээ шалтгаална. За дээр нь орчин үеийн боловсрол тавьж байгаа шаардлага өөр болчоод байна. Тэгэхээр энийгээ хэдүүлээ өөрчлөё. Тэгэхээр энийг өөрчлөхөд бол юу гэдэг нь хууль батлаад өөрчлөгдөхгүй л дээ. Хууль бол нэг л алхам болно. Соёлоо өөрчлөх хэрэгтэй байна. Ахуйгаа өөрчлөх хэрэгтэй болж байна, тийм ээ. Зан заншлаа өөрчлөх хэрэгтэй болж байна. Тэгээ энийг хэдүүлээ өөрөөсөөс гэр бүлээс ах дүүнээс ингээд ангиасаа эхлээд нийгмээр хийх юм болцоо байна. Санаа хэлье. Одоо зөвлөмж гэх юм уу да. Англи хэл сураарай. Та нар ихэнх нь англи хэлтэй байх. Тэгтээ англи хэлийг аль болохоор төгс эзэмшихийг бодорой. Ягаад англи хэл? Ягаад хятад хэл биш юм? Ягаад япон, ягаад франц биш юм? Ягаад гэвэл орчин үеийн шинжлэх ухааны хэл англи хэл болчлоо. Одоо хөссөн хөсөөгүй тийм болцсон. Тэ мэ? Шинжлэх ухааны хэл англи хэл болсон. Өнөөдөр чи сайн эмч болъё. Орчин үеийн шинжлэх ухааны олд тоналтыг мэдээ. Англи хэл хэрэгтэй. Багш болъё, инженер болъё. Тэр бүх төрлийн мэрэгжилдэр англи хэлээр бүх юм байна. Хоёрдугаарт интернет англи хэл болсон. Интернетээр байгаа шинжлэх ухаантай холбоотой мэдээллийн 70-80% нь англи хэлээр байна. Тэм учраас англи хэлийг сураарай. Тэгэд та нарын эрдэмийн ажилд их амжилт хүсэн ерөө бүгдээрээ эрдэм номтой докторийнхаа зэргийг хамгаалсан Монголын ардын хүүхдүүдийг, Монгол хүүхдүүдийг одоо өсгөж боловсруулахад тал талаасаа хувь нэмрээ оруулсан мундаг эрдэмтэн судлаачд болоосой гэж хүсэн ерөө. За баярлалаа. За ингээ юуны өмнө одоо та бүхэнд ийм сайхан лекц орж өгсөн гişүүдээ. Лекц шигэд байгаа шүү багшаа. Тий, яг лекцтэй. Ер нь бол одоо ийм өөрийнхөө санаа бодлыг та бүхэнтэй ингэж хуваалцсанд их талархлаа. Тэгээ би бол бас их гайхаж суудаа л та ер нь их хурлын гишүүн дандаа л хууль ярьдгийн бодсон бас боловсруулыг их сайн. Биднээс илүү их гүнзгий сайн ярьж байна. Тэгээ эндээс бол бас хідэн зүйл дээр анхаармаар. Нэгдүгээр сая олон дахин давтад хийж байгаа. Бид хэд хандлага өөрчлөлмөр байна гэж. Нөгөө сурхгүй сургах. Нөгөө энциклопедийн боловсрол биш. Сурхгүй сурах боловсрол олгооч ээ гэдгийг бол одоо маш олон жишээгээр одоо сая хэллээ. За дараагийн нэг зүйл одоо та бүхэн сайн ойлгож байгаа. Юу нь боловсролтой хүн гэж химбэ гэхээр ерөөсөө л мэдхгүйгээ мэдж эхэлсэн хүнийг л боловсролтой гэдэг. Тийм учраас тэрих маш их нарийн зүйл гэдэг дээр сая манай хүмүүс их сайн хэлж өглөө.
Тэгээ та бүхнийг одоо энэ сурхын бүр нано төвшнийх нь одоо асуудлаас эхлээд макро төвшин хүртэл нь бол их ойлгомжтой сайхан ярьсанд бол талархаж байна. Тэгээ өөрт чинь бол нийт өөрсдийнхээ докторантуудын нэрийн өмнөөс ажлын амжилт хүсье. Цаашдаа одоо энэ боловсруулалтыг шинчлэх, тэр дундаа эргэцүүлэн орчныг сайжруулах энэ ажил чинь амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Юм сурч яана гэдэг нь өөрөө ерөнхий